За. За энэ санал өссөн энийг бас энэ 838 гээд нийслэлийн ус дулааны төвлөрсөн бас инженерийн хангамж гээд ингээд томьёолоод оруулчихжээ. Энийг бол дэмжиж байгаа гэдгийг хэлье. За энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль энэ шинжилсэн найруулга энэ дотор бол нэлийн олон хүлээлт их байгаа. Дэвшлүүд гарна гэж ингэж харж байгаа. За тэгэхээр энэ дээр энэ замын одоо төгжрэлтэй холбоотой ямар асуудлууд орж байгаа тодорхой ямар одоо үр дүн гарах вэ гэдгийг бас манай ажлын хэсэг хариулаад өгөхийг хүсэж байна. За дээрэс нь энэ замын төгжрэлтэй холбоотой энэ асуудал дээр ер нь тэр хөдөлгөөний удирдах төвлөө тендер дээр энэ мэрэгжлийн хүмүүсийг ажилуулад тусдын бүрнгийн бүтц гаргаад байнгын мониторинг хийгээд ингээд явдаг юм бүтц баг гаргаж болохгүй юу? Ингээд ажилламаар санагддаг. Тэгээ ер нь нэлээд тийм хуучинсаг байдлаар зөнд нь хаяад энэ хотын төгжрэл бол одоо замаа алдсан гэдгийг энэ даширанд бас хэлье. За дээрэс нь энэ өмнө нь хийжсэн энэ одоо замын бүтээн байгуулалтууд тэр дундаа энэ налаахын зам одоо нэлээд анхаарал татчихсан. За энэ замыг бол хийгээд дуусгасан. Тэгтээ одоо дуусгасан гэж болохгүй давхарлагыг нь хийж байна. За дээрэс нь тэр хашлаг гэрэлтүүлэг гарцгээд маш олон асуудал дутуу байгаа. Тэгэхээр энэ асуудлыг одоо гүйцээж яаралтай хийж өгөөрэй гэж ингэж одоо хүсэх байна. За дээрэс нь энэ 1 минутаа дараа нэмээд авчи. За дээрэс нь энэ газар нутгийн одоо хилийн цэстэй холбоотой маш их маргаан байгаа. Манай энэ Төв аймагтай холбоотой иргэдээс одоо маш их гомдлууд ирдэг. За тэгээ энэ дээр одоо хойноос ирээд хот миних, хотонд ирээд хонь миних гэдэг шиг ингээд нийслэлийн одоо хүн ам олноороо ингээд нийслэл хот тал нь амьдарч байгаа гэдэг байдлаар ингээд асуудалд маш тийм төрөмгий дээрэнгүү ингэж ханддаг. Хамгийн сүүлийн үеийн жишээ бол энэ Төв аймгийн Сэргэлэн сумын нутгаас 22,000-аа одоо төсөл хэрэгжүүлэхийн хэлбрээр авна гэд ингээд шийдвэр гараа явж байгаа. Энэ дээр бол нутгийн иргэд бол маш их бухимдалтай байгаа. Тийм одоо бухимдал саналуудаа бол энэ сонгогдсон гишүүдтэй бол ирүүлж байгаа. Тэгэхэд улсын хурлын гишүүд бас тодорхой санал хэлснийг энэ байнгын хорон дээр одоо олонхийн санал авч дэмжээгүй юм байна. За зөвхөн одоо Сэргэлэн бишээ. Төв аймгийн Эрдэнэ сумын сумтаа бол 64,000-агийн маргаантай асуудал байгаа. Баян сумтаа маргаантай асуудал. За таашлах юм бол Алтан Булаг, Аргаланд, Баян Чандуун, Батсүмбэр гээд ийм олон сумдууд төр энэ хилийн цэс газар нутгийн маргаан байгаа. Сая засаг сумын озор дарга хэлж ийн энэ иргэдийн 0.7 метр дур мэдэн одоо цуцлахгүй гээд. Энд амьдарч байгаа одоо малчид, иргэд янз бүрийн одоо аж ахуй эрхэлж байгаа иргэдийн их ашиг маш ихээр хөндөгддөг. Тэгэхээр шууд сум аймгийнх нь одоо иргэд За ажлын хэсгийн дарга Замын орлогын зөвхөн Туван гишүүний асуултанд хариулъя. Тэгэр зарим асуудал дээр бусад хүмүүс маань нэмж хариулж байна шүү. А ер нь бол яг одоо энэ хуулиар бол Төв аймгийн нутаг дэвсгэрийн асуудлыг шууд одоо хөндөж байгаа юм бол байхгүй. А зүгээр тэр дагалтдах тэр их хурлын тогтоолын төсөл гэж байгаа. Очгол гишүүн бас нэгэн шүүмжлэлтэй хамтаар байгаа тэр тогтоолын төсөл бол энэ хуулийн төслийн дараа хэлцэгдэн тэрэнд орон нутгийн зэрэглэлтэй хот бай хотыг одоо Улаанбаатар хотын дагуул хот болгож өөрчилж байгаа тийм заалт нэмлээгээд тэр нь бас ганцхан тэр тухай заалт ч бас биш л дээ. А тэр байдар хот эдгэрэгэд энэ хоттой холбоотой нэг юм тогтоолын төсөл байгаа. Тэгээ тэр үед нь гишүүд бас санал бодлоо байр сууриа илэрхийлж саналаа өгнө үзье. А ер нь бол Улаанбаатар хотын тухайд хөгжлийн асуудлуудын сая 600 мянган 2 сая болно. Цаашаа тэлнэ, явна. Тэгээд ирэхээр энэ цаашдаа бол Төв аймгийн нутаг дэвсгэрт байна гэж байгаа биш. Монгол улсын нутаг дэвсгэр дээр Монгол улсын нийслэл байж байгаа. Тэгэхээр Монгол улсын нийслэл өөрөө хүн ам нь монголчууд нь хүн ам нь төвдрөөд ингээ олшроод байх юм бол нутаг дэвсгэргүй байгаад гэж болохгүй л дээ. А тэгвэл энийг бол ойлголцолтой нутгийн иргэдийн эрх ашигтай холбож ярих хэрэгтэй байна. 1 сая 600 мянган эрх ашгийг 1,600 иргэдийн эрх ашгийн үүдээс сүргүүлж тавих аргаар явах юм бол буруу л та. Ийм л тэрийг бол ойлгож байна. А тэгээ энэ асуудал дээр үл цаашдаа бол улсын хурлын төвшөнд байхаас гадна орон нутгийн төвшөндөөс ойлголцож Улаанбаатар хотын хөгжлийн төлөвлөгөө дээр хэдүүлээ ярилцмаар байна. Нийслэл Улаанбаатар. Тэр хөгжлийн төлөвлөлтөн дээр яаж хийсэн тэр төлөвлөлтөөрөө л явж хүчирцээ төрийн бодлого бол.
А яг одоо бол өнөөдөр бол бид бол Төв аймгийн одоо энэ асуудлыг хөндөөл энэ хуулиар дагуулад одоо Төв аймгийн хилийн цэцгийг өөрчлөлт суманд нь хилийн цэцтэй өөрчлөлт оруулна гэдэг яваад ах юм бол энэ хуулийн төслөөр байхгүй л гэж ингэж ойлгож байгаа. Ер нь сөргүүлж тавих юм бол асуудал их буруу тийшэл явчихлаа гэж би бол ойлгож байна. Сумын иргэд бухимдлаа гарах үндсэн хуулиар болгогдсон хэрэг байна. А мөн бас Монгол улсын нийслэл хүмүүс маань амьдарч ажиллаж